Байна уу? Тэг. За, ярих боломжтой байна уу та? За. За, тэгвэл аа хайртай хүүгээс нь олон хайртай бэр охноос нэлгээс өмдөчтэйг дамжуулж өгье. Та уцаа битгий салгаарай. За. Юуны юм нэжтэй энхүү сайх хоорой мэндийг хүргэе. Мөн олон улсын эмгтээчүүд эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хайртай ээжтэй хүндэтгэн хүргэж байна. Нарлаг хорвоод жаргах биеийг надтай ээж минь заяасан бэлээ. Ухаарчгүй цайгүй гэнэн сэтгэлийг минь уучин болгон тэтгсэн бэлээ та. Алчтай төрсэн сайхан ээжтэй адтай мэндэлсэн өрн бие бэлээ. Цэвэр ариухан ээжийнхээ сэтгэлд цэцгэн болон мэндэлсэн бэлээ. Ээжигээ урлуулж гомдоож байсан бол хүүхдүүдээ уучлаарай. Хүүхдүүд нь таньдаа хязгааргүй хайртай шүү. Та мань биднийхээ баатар, биднийхээ бахархлын юм шүү. Сайхан ээжтэй эрүүлэнхэн дээдийг хүсье. Баяраа сайхан тэмдэглээрэй гэдэ. Дуучин ган совдын дуулсан миний ээж хөөхөн химэг сайхан дууг таньдаа зориулсан байгаамаа. За, хоёлаа хүүхдүүд ихэнх тань зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та уцаа битгий салгаарай. За. Бүвэнд сонсож өссөн болохоор сэтгэл минь уяхан байдгийм ээжээ. Бүлийн сүү залгиж өссөн болохоор бүтэн хайрын дүлгэдүүлж өссөн болохоор бодол минь гэгэн байдгийм. Бүвэн залбир левэж байдаг болохоор заяа минь тэгш хэм байдаг юм аа. Сайх ээжтэй хүүхдүүд нь хязгааргүй хайртай шүү. Таньдаа Мартин амны баярын мэндийг хүргэж байна гэдэг. Хайртхуу Бат Эрдэнэ бир амар цая хоёроос нь хамгаас хайртай ээж сониодоо өгсөн хэмтчилгээг дөнгөц цаг хүрглээ. Иргэд сониогчдыг олбогдээ байна уу? За, хайртай хүүхдүүд их нэлгээс хэмтчилгээ таалагдсан болов уу таньдаа? За, яг одоо нөхөн өчөөдөө хүүхдүүдтэй хандаж эхлэх хөг байгаа болов. За, тэгэлгүй яхав. Таныхаа амьдралд энергийн хамгийн сайн цахам өхнийг үсэ. Амьдрал нь аз жаргалаар дүүрэн байг. Та мань биеэс бодоорой, урт насалж удаан жаргахыг таньдаа хүсэн өрөөё. За, баярлалаа. За, бидэнтэй холбогдсон баярлалаа. Баяртай. За. Дэлхий шиг